хөвдөл одоо явж байгаа ажил маань гурван чиглэлээр явж байна. Нэгдүгüүрт бол хамгаалалт, хязгаарлалт, хоёрдугаарт эмчилгээ, гуравдугаарт тусламж гэсэн юм гурван чиглэлээр явж байгаа. Тэгэхээр одоо манай засгийн газрыг харж байгаа хүмүүс бол мэдээж аж ахуй эрхлэгчид иргэд болвол бидэнд өгөх тусламж дэмжлэг юу вэ гэж харж байгаа. Тэгэхээр би энэ асуудлыг яриахаас өмнө эхлээд төмөр зам дагсан халдвар тарах гэж байгаа. Тэгэхээр төмөр зам дагна гэдэг бол Монгол улсын шин гол экспорт бол импорт бол төмөр замаар орж ирж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр одоо энэ онцгой объектын тарах байгаа байдал 6 газар үндсэндээ голомт төсцсөн биш. Улаанбаатар, Дархан, Говь Сүмбэр, Эрдэнэ гээд ингээд Селенк гээд явчих. Тэгэхээр одоо энэ дээр яах вэ? Энэ ажилтнуудыг одоо хамгаалах тухай асуудлууд дээр яг онцгойлон анхаарч байгаа зүйл юу вэ? Эндээс манай улсын хувьд бас шууд хамаарч байгаа. Нэг хоёрдугаарт одоо ингээд бид нэр үндсэндээ өчигдөр ерөнхий сайдын яриаг бол мэдээллийг бол сонссон. А ер нь хяналтгүй алд бол гэж хэлж байгаа. Нөгөө талаас одоогор бид бол хяналттай орчинд бол алдчихад байна. Тэгэхээр цаашдаа бидний арга тактик яах вэ? Одоо эн чинь ингээд үндсэндээ хүмүүс төр ингээд шинж тэмдэггүй хүмүүс ингээд цаагууд наагуур явж байгаа ийм байдал үүсэж штэ. Тэгэхээр одоо ийм тохиолдолд байхад хувь хүний үүрэг хариуцлагыг шулуухан хэлэхэд шууд сануулах хэрэгтэй. Одоо бидний ярьж байгаа сүлийн одоо өнгөрсөн 2-3 хоног ярьж байгаа яриа бол тэмдэг хөдөлгөөнтэй холбоотой асуудал яриад штэ. Тэг хүн болгонд таалагдах зохицуулт хийж чадахгүй. А гэхдээ энэ тэмдэг хөдөлгөөн дөр бол тодорхой татхууд иглмэй бол тогтоогод явах. Энэ тал дээр нь одоо тайлбар их зүг хийж чадахгүй байна. Автобусаар шийдэл яагаа явж байгаа юм бэ гэхээр зэрэг автобусыг ариутгахад илүү амархан байгаад байгаа шүү дээ. Бусад энэ машинуудыг явахаас илүүтэй. Дээр нь автобусанд бас тоотой үнийг оруулж ямаар болохгүй. Гэх мэт асуудлууд байгаа. За нөгөө нэг асуудал бол энэ тусламж юм. Нийт одоо нийслэлийн хэмжээнд ярих юм бол дүүргүүдтэй нийт хичнээн хүн тусламж авахаар одоо тооцоо гарч байна. Манай Чингэлтэй дүүргт бол одоо 500-аа түүн тэргуун хэлжинд ингээ яригдчих байгаа юм байна лээ. Тэгэхээр энийг одоо бас хилж өгөөч гэж. За дээрний ламбардтай хүмүүсийн асуудал байгаа юм а. Ер нь бол ядуу хүмүүс маань ламбардд одоо юма тавьсан байдаг. За арай гайгууд унтчууд нь банк ус санхугаас. За арай гайгууд нилээн одоо чинээлэгдүүнүүд нь банкны зээлтэй гэж ингэж хошигнод ярьж байгаа улсууд байдаг штэ. Тэгэхээр энэ дээр энэ ламбардны асуудал ч бас хүнд байна. Энэ дээр бид нар ер нь яах вэ? Энэ хүмүүс маань яг бодиттой дэмждэгүүд одоо яаж үзүүлэх вэ? За нэг сайн юм бол засгийн газар бол өнгөрсөн 5 өдрийн бие энэ юу энэ нэгдсэн чуулган дээр бол хэлсэн зээлийн үг царцаах тухай асуудал. Мэдээж тэглэнэ гэдэг бол сайхан сонсогдох ч гэсэн тэрийг дараа нь тэглэж болох байх. Яг одоо хэцүү үед бол гол юм нь бол царцаагаад тэгээд дараа нь одоо эдийн засгийн За чуулганы тахин мендэр дээр 10 метрийн зайд аюулгүй орчинд байгаа учраас маск авлаа. За одоо бас энэ хуралдаанд нийслэлийн засаг даргын орлогч Сандаг Сүрэн, Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгч Гамбембын Дөлгөн, ардл нь Баяр Дава юм, Монгол банкны ерөнхийлөгч Баяр Дава нар оролцож байна. Маск байгаа учраас танигдахгүй шүү. Маск байгаа учраас. За одоо асуултанд Шадар сай Содбаатар, Янгуугийн Содбаатар хариулна. 80 дугаар микрофон. За ер нь бол Улаанбаатар Монгол улсад бол одоогоор гараад байгаа энэ COVID-19 бол хоёр одоо голомтлж гарч гарсан. Нэг нь бол Улаанбаатар хотод жолоочдээс холбогдлоогоор гарсан. За энэ голомтыг бол үндсэндээ бид нар бол ойрын дам хавтал бүх хүмүүсийг бол шинжилгээнд хамруулж үндсэндээ дууссан. А давтан шинжилгээгээр ойрын хавтлуудыг давтан шинжилгээнд бас PCR давтан шинжилгээнд оруулсан. За 3-р, 2-р давтан шинжилгээгээр зарим одоо юмнууд нэмэгдсэн. Одоогоор бол үндсэндээ энэ одоо гаралтсан голомтыг бол бид нар барьж авсан гэж ингэж ойлгож байгаа. За Сэлэнг аймгийн 4 голомт дагсан. 4 голомт гарчаад байна гэж байгаа хэрэг. За төмөр зам дагсан Сэлэнг аймгаас гарал аймгийн ас эхэлж одоо илэрсэн төмөр зам дагсан энэ одоо голомтын юу бол нэлээ өргөн хүрээнд дагсан байдалтай байна.
Энийг одоо хөмж авах чиглэлээр тодорхой арга хэмжээнүүдийг бид нэр авч байгаа. Халтар сайдаар ахлуулсан зам дээрийн яам ялангуяа төмөр замын Улаанбаатар төмөр замын нөхцөл байдлаа ойлдуулан тусгай шуурхаа бүлэг яг энэ салбар дээр тодорхой шийдвэрүүд гаргаж авч байна. Төмөр замын хамгийн одоо эрсдэлтэй тэр арга хэмжээнд оролцсон тэр одоо халдвар аваад байгаа хүмүүстэй ойрын хавьталд орсон энэ одоо нийт 955 хүний одоо нэр усаараа гарч өчтөр шөнөдөө бид нар багтаж 945-ын шинжилгээ бүгдийг хамаарулсан. За эндээс одоо өчтрийн өнөө шөнийн одоо энэ тоо нэмэгдэж байгаа энэ хүмүүсийн тоо энэ 35 хүний тоо ингэж төмөр замаас гарч нэмэгдэж байгаа юм. Тийм учраас төмөр замтай аймагуудад энэ одоо төгсөл байдлуудыг хяналтанд авах энэ чиглэлээр одоо бид нар Ноён толоо Монгол банкны эрхлэгч Ломбардын талаар асуусан. Ломбард санхүү зөвсөлөөр 88 Ломбард банк санхүүгийн байгууллагын зөвлөлд. За гишүүний асуултанд хариулъя. Барьцаалын зээлдүүлэх үйлчлэгээ үү Ломбард бол одоогоор ямар нэгэн байдлаар санхүү зөвсөлөөр хорооны шууд хяналт зохицуулалтанд байдаггүй өөрөөр хэлбэл тусаа зөвшөөрөл бүхий ийм үйлчлэгээ хорооноос авдаггүй. Зүгээр бидэнд байгаа мэдээллээр бол тухайн дүүргийн юм уу орон нутгийн захиргаанд гэрээ байгуулад хүсэлт гаргаад дүүргийн үйлдвэр үйлчлэгээний хилцээсээ тийм сертификат маягаар зөвшөөрөл гэдэг байдлаар аваад үйл ажиллагаагаа явуулдаг юм байлээ. Тэнд нь бол тэр камержуулт цагдаагийн тодорхойлолт татврын тодорхойлолт гэх мэтчлэг бичиг баримт үрдүүлээд өгдөг юм байлээ. А хэрвээ Ломбардтай холбоотой ямар нэгэн гомдол санал гарах юм бол тэр одоо цагдаа шүүхийн журмаар л хилцүүлдэг ийм байдлаар явж байгаа. Ер нь бол хууль зүй дотоод эргийн яамн дээр бол мөнгөн зээлллийн тухай хуулийн төсөл гарчихсан холбогдох газруудаас санал аваад явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ барьцаалын зээлдүүлэх үйл ажиллагааг бол бас хууль эрх зүйн зохицуулалттай болёо гэсэн ийм саналтай явж байгаа юм билээ. Зөвхөн гишүүн болсон уу? За зөвхөн гишүүн 1 минут. Жамын орлогын зөвхөн 1 минут. За би түрүү нөгөө уг нь асуултууд дээр эсвэл гүйцэд хариулсангүй л дээ. Яг би тэгээд нэмээд бас нэг асуух юм байна л та. Энэ сангийн сайттай хандаж асуумаар байна. Одоо энэ тусгай зээлийг гаргах асуудлыг судалж гэнэ үү? Энэ бусад улс орнууд яг энэ ковидын удаан яваад ирэхээр жижиг тунд бизнесийг дэмжих чиглэлээр бас тусгай юм зээл гаргаж штэ. Тэгэхээр энэ туршлагыг хэр судалж байгаа вэ? Одоо бид нэр эх оны төсөв бүлтгүүний жидүүгийн төсөвдөр бол эх жил бол юм тусгай. А төсөвдөр яг 500 тэрбум бий тэрнээс 200 орж ирвэл санхүүжүүлнэ гэдэг юм тооцоотой байна. Гэтэл бизнесийн орчныг дэмжих нь ялангуяа жижиг дунд бизнес хамгийн хохирч байгаа гэж байгаа. Энэ жижиг дунд бизнес төр тусгай юм зээлүүдийг олох асуудал дээр ямар боломжууд байгаа вэ гэж үзэж байгаа. Энийг судалж гэнэ. За нэгдүгээр асуулт. За тэр ариун зээл сайдаас асуух юм бол нөгөө түрүүн би дутуу одоо хариулт өгснэг өгөөгүй билцсэнийг асууя. Хичнээн одоо яг тулгамдсан одоо тусламж авах шаардлагатай иргэд байна уу? Тэрэн дээр яг ямар ажил хийж байна? Одоо юу ч ойрын хэд хоногт энэ ажил зохион байгуулагдахгүй болов уу? Хүмүүс одоо энэ дээр чинь тусламж одоо хүлээгдэж байгаа хүнсний асуудал байж байна. За Хөрл Баатар сайд асуултанд хариулна. Цоожилсан гишүүн маска бүрэн Скватер гишүүний асуултанд хариулъя. Одоо энэ хөл хоройтой үед одоо бизнесийн зээл аваад бизнес явахгүй шүү дээ. Тэгэхээр зээл өгөх тухай асуудал бол байхгүй. Харин одоо байгаа автсан байгаа зээлүүдийн хүүг зогсоох, өргөжлүүл хойшлуулах ийм л арга хэмжээ авч байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийн санууд төр бол өчигдөр мэд цагаан сайд хариулахдаа энийг одоо бид нар судлаа шаардлагатай юмнуудыг хойшлуулад явах арга хэмжээг авнаа гэдгийг бол хэлж ирсэн. Бүгдээр эдийн засгийн гэж тоочлоо агшаад царцж байгаа үе зээл өгвөл тэр цаад аж ахуйн нэгжүүд улам л эрсдэлд орлоо.
Аюушин харин зөө сайд. Ерэн 3 94 94 минутын багтаа тий. 1 минут. За, Сүхбаатарын гишүүний асуултанд хариулъя. Хүнсний эрхийн бичиг 44314 өрхөд 241962 иргэнд хүнсний эрхийн бичиг буюу тухайн одоо картанд нь мөнгө нь хийгдээд явагдсан 11 сарын 17-нд бол одоо энэ хүнсний эрхийн бичиг бол өгөгдсөн байгаа. Дээрэс нь 150575 иргэний тэтгэр халамжийн тэтгэр тэтгэмж хөнгөлөлт тусламжуудыг бас байршуулчихсан байгаа. За 163321 иргэний 7.9 тэрбум төгрөгийн одоо тэтгэмжүүд нь ихэр хүүхдийн тэтгэмж, жирэмсэн эхийн тэтгэмж, цалинтай ээжийн хөтөлбөрийн мөнгөнүүд нь бол орцсон байгаа. Тун удахгүй хүүхдийн мөнгө нь орно. За дээрэс нь тухайн одоо хүнсний эрхийн бичигт хамрагдаж чадаагүй байгаа өрхүүдийг бид нар одоо бас яг тухайн одоо дүүргүүдтэйгээ хамтарч ажиллаад одоо гаргаж байгаа. Тухайн одоо тусламжууд нь өнөөдрөөс эхлээд улаан загалмай жишээлбэл 40,000 өрхөд бэлдсэн байна. Дүүргүүд өөрсдөө төсвөөсөө одоо бас нөөц хөрөнгөөс мөнгөнүүдээ гаргаад одоо бас тусламжуудаа хүргээд явж байна. Чингэлтэй дүүргийн хувьд хүнсний талант хамрагддаг 1,860 өрх 10,435 хүн хамрагддаг байгаа. Үүн дээрээ нэмээд дээрэс нь хүнс төчөлдийн дэмжлэгүүдийг хүргэхээр ажиллаж байна. Баярлалаа. Хүргэж ажиллаж байна. Баярлалаа. За оператор цахимаар оролцож байгаа чин зэрэг нарын гишүүд нэр нь ороагүй байна гэд чат авчсан байна. Энийг дахиж нэгтлээд нэрээ нэмж өгөөд тэгээ одоо асуулт өгье хаана. 14 хүний нэр шинээр гарах юм байна. Тэгээд асуулт өг хаалаач. За одоо эрхэм